Шинжлэл бол сэтгэл гарган хийх ажил юм. Шинжлэлийн засгийн газар. 2008-аас 2012 оны хооронд эдийн засгийн өсөлт 7.8% байж, сонгуулийн өмнөх он болох 2011 онд манай улсын эдийн засаг 17.3%-аар өсч, бид дотооддоо нийт 11 орчим их найт төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн. Эдийн засгийн энэ өсөлт эргэн тань мэдрэгдсэн үү? Судалгаанаас нийт иргэдийн 70 орчим хувь нь мэдрэгдээгүй гэж хариулсан байна. Жирийн иргэн уулуурхан эзэн хоёрын орлогын ялгаа 250 дахин зөрүүтэй байгаа юм а. Эдийн засгийн хөгжлийн яам бол жишээ нь Японд байна, Америкт байна, Европын орнуудад байна. Эдийн засаг угаасаа мөнгөгүй бол маш хэцүү. Энэ 1.5 тэрбум долларын боонд тосог бол манай эдийн засаг хөндрөх байсан. Анхудаага бол одоо 1.2 тонн руу орж ирж байна. Одоо 10% бууж, жилийн инфляцийн хэмжээ 10% бууж ирсэн. Манай засгийн газрыг ажил авч явахдаа энэ тав бол 15.6% байсан. Одоо тэгээд хүн юм хийх гэхээр зээл авлах юм. Тэгээд зээлгүй бол тэгээд юу ч хийхгүй. Тэгэхээр энэ бодлого маань өргөж өгч гинөө гэсэн үг гэж. Өмнөөс засгийн газар дэндүү нийгмийн асуудалтай их зууралдаж байсан. Ерөөсөө хүмүүсээ ажил хийлгдэггүй, бүтээн байгуулалт хийлгэхгүйгээр зүгээр л нэг 5 төгрөг тарааж өгдөг. Тийм л ажил хийж байлаа шүү дээ. Дээр нь зөвхөн хувийнхаа бизнесийг л хөөцөлдөж байсан. Тэгэхээр эдийн засаг дээр ч гэсэн бид би бол саяны 2%-аар хэл. Нэг талд нь бид бүтээх ёстой, нөгөө талд нь бүтээс нь өөрөө баялаг болж орон гэрлүүгээ үр дүнтэй цалин, орлого, бусад хэлбэрийн болж орох ёстой л доо. Ард иргэдээ сэтгэл хүлээн олоолаа олж засгийн газраа байгуулсан шинжлэгчид эдийн засгийн өсөлтийг эргэн танд хэрхэн хүргэх вэ гэсэн асуултыг эхлээд өөрсдөө тавьсан. Хариултыг нь олж эхний алхмаа хийсэн нь эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулах шийдвэр байлаа. Өнөөдөр эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдсан. Энэ үнэхээр зах зээлийн харилцаанд орсон цаг байсан гэх юм бол ийм яам хэрэгтэй гэсэн өсөл мөрөдөд биелж болсон гэдэг юм бол өөрөөр эдийн засгийн цогцоог харж, бүтнээр нь харж зөвхөн салбарын бодлогыг явуулах биш тийм үү, нэгдсэн бодлогыг явуулах гэмсээр яам байгуулагдсан. Монгол улсын хөгжлийг тодорхойлдог, хөгжлийг бий болгодог яам бол байх ёстой. Энэ бол ганцхан бид нар мундагдаа хийх гэж байгаа юм шиг. Манай яам дээр юу явж байгаа юм? Гадаад дотоод хөрөнгө оруулалтын асуудал байж, гадаад дотоод хөдөлгөөний асуудал байж, Монгол улсын хөгжлийн бодлого бүтнээр байж. Эдийн засгийн хөгжлийн яам бол жишээ нь Японд байна, Америкт байна, Европын орнуудад байна. За сангийн яам гэж байна. сан гэдэг чинь өөрөө ойлгомжтой шүү дээ. Нэг өөр хэлбэл айл гэрийг одоо нэгтлэн бодогч удирдах явж байна гэсэн үг. Гэтэл улс орныг бол удирдагч, менежерүүд бол удирдах хэвээр. Тэгэхээр яг энэ зөвхөн сангийнх биш, санхүүгийнх биш, дахиад өөрөө эдийн засгийн бодлого нь өөрөө улс орныг яг энэ хөгжлийнх нь 4-5 жилээр нь төлөвлөж явж явах хэвээр. Энэ зүйлүүдийг л бид нар дандаа орхиж байсан. Тийм учраас одоо бидний хийсэн эдийн засгийн хөгжлийн яам байгуулсны нэг хамгийн том зүйл нь улс орныхоо эдийн засгийн бодлогыг нэгтлэн бодогчоор биш, тухайн яг байгууллагын менежерээр нь удирдагчаар нь удирдуулж яа гэдэг хамгийн том хийсэн одоо бидний хийсэн зүйл чиглэж байна. Өмнөөс засгийн газар дэндүү нийгмийн асуудалтай их зууралдаж байсан. Ерөөсөө хүмүүсээ ажил хийлгдэггүй, бүтээн байгуулалт хийлгэхгүйгээр зүгээр л нэг 5 төгрөг тарааж өгдөг. Тийм л ажил хийж байлаа шүү дээ. Дээр нь зөвхөн хувийнхаа бизнесийг л хөөцөлдөж байсан. Жишээлбэл 5 эдийн засгийн эргэлтэнд оруулахаас илүү ухаан худгийг Energy Resource компанийн үйл ажиллагааг илүү төлхөө урдаа тавьж явж байсан. Тийм ч учраас 5 эргэлтэнд орж чадаагүй. Тийм ч учраас тэд нэр бүтээн байгуулалтыг анхаараагүй болготой. Эдийн засгийн хөгжлийн яам байгуулагдаад 100 ч хоноогүй байхдаа олон улсад засгийн газрын үнэлэмж, итгэлээ үнэлүүлэн 1.5 тэрбум Америк долларыг босгон хөгжлийн хүрдийг хурдсахад зориулахаар шийдвэрлсэн юм. Гэвч хөгжлийг хурдсгах энэ мөнгийг их хэмжээний өр Монгол улсыг хэдэн үеэр нь өрөнд оруулаа хэмээн шүүмжлэх нэгэнж байна. Үүнд үгүй гэдэг ганц л хариулт хангалттай. Та бидний нүдэнд харагдаж, гарт баригдах томоохон бүтээн байгуулалтуудыг эхлүүлснээр энэ мөнгө эдийн засагт өр биш, өсөлт болж үлднэ. Засгийн газар Монгол банктай хамтран менежмент хийснээр хүүгийн эрсдлээс ч давхар хамгаалж чадсан гэдэгт итгэж болно. Энэ 19 өдрийн мөнгө Монгол улсын засгийн газрын төв банкны дансанд орж ирсэн. 9 өдрөөс эхлээ Монголын эдийн засагт эрен нөлөө үзүүлж эхэлсэн. 9 өдрөөс битгийл ирэх гэж байгаа сургаар эдийн засгийн нөлөө үзүүлсэн. Эдийн засаг угаасаа мөнгөгүй бол маш хэцүү. Энэ 1.5 тэрбум долларын боонд тосог бол манай эдийн засаг хөндрөх байсан. Одоо тэгээд хүн юм хийх гэхээр зээл авлах юм. Тэгээд зээлгүй бол тэгээд юу ч хийхгүй юм. Тэгээд энэ тал дээр морь уралдуулаад бүх барилдуулаад тэгээд байж ах юм бүгдээрээ. Социализмын үед бид нар жил болгон 2 миллиард долларын
зээл авч иж социализмын бүтээн байгуулалт хийжсэн шүү дээ. Худалдааны зээлгээ жилд 800 сая долларын зээл авч ирсэн. За мөн техник технологи хөрөнгө оруулалтын зээлгээд миллиард чухал долларын зээл жил болгоо авч ирлээ шүү дээ. Тэгжээ социализмын тэр бүтээн байгуулалтыг энэ захиргаас таан төмөр зам, эрүүл мэнд, энэ нийгмийн салбарын бүхэл юмыг өөдөн дотор бий болгосон. Ер нь одоо энэ шин зуунд ялангуяа энэ дэлхийн эдийн засаг глобалчлагдж байгаа энэ нөхцөлд бол хөгжилтэй орноос хөгжиж байгаа орнууд нь их хэмжээний зээл авч иж улс орноо хөгжүүлдэг ийм тогтолцоор шилжсэн шүү дээ. Өнгөрсөн 2012 он бол бидний хувьд бол энэ дэлхийн хувьд хатах жил болсон. Бид нар ямар засгийн газар үлээж авсан. Хасах нэг их 80 тэрлион төгрөгийн хасахтай. Хүний хөгжөөс ангаар дамжуулаад 900 тэрбум төгрөгийг өр тавьсан. Сонгуулийн өмнө Chalco компанитай гэрээ байгуулад 5-7-ийнхоо мөнгийг авч бүгдийг тарахад өгсөн. За дээрээс нь Монгол банкнаас сангийн ам бонд гаргана гэж засгийн газар бонд гаргана гэж чинь өр тавьчихна гэсэн үг шүү дээ. Сангийн амны бонд гаргаад Монгол банкнаас зээл аваад бас тарахад өгсөн. Хүний хөгжлийн сан гэдэг чинь өнөөдөр одоо сан гэдэг чинь та нар үгийг бодоод үзвэл юм оримтлуулж байгаа тэрнээс асуулах хэрэгтэй шүү дээ. Одоо манайх гэр бол хасах 800 сая, хасах 900 тэрбум байгаа шүү дээ. Энэ үрийг бид өнөөдөр дарах тухай яригдах шүү дээ. Үүнээс дахиад нэмж мөнгө тарах тухай яригдах асуудал байхгүй ч. Одоо хөгжилтэй гэж яригдж байгаа Солонгос хүртэл сая өнгөрсөн 3-4 жилийн өмнө 25 миллиард долларын зээлийг олон улсын валютын сангаас эдийн засгийн докторчлолтод зориулж зээл авлаа шүү дээ. Тийм учраас бид одоо энэ зээл аавна гэдэг асуудал дээр одоо илүү төдөө юм ярьдаг болох хэрэгтэй байна. Хүүний тухай яригдаад байгаа. Хүү гэдэг чинь харьцангуй бол тэр төв банкн дээр бид нар мөнгө байршуулад менежмент хийсэн гэдэг нь юу ойлгомжгүй би гайхаад. Өнөөдөр хадгаламжийн хүү хэд вэ? Арилжааны банкуд хүмүүсээс хэдэн авч байгаа. Хадгаламжийн хүү хугацаатай хадгаламжийн хүү 12-аас 18% багасч жилийн. Тэгэхэд бид нар 7%-аар 4.25-аар оруулж ирсэн мөнгө ханшийн жоохон зөрүү эрсдлээ нэмээд арилжааны банкудад 6% хүүтэй байршуулах тэр дуртай л авч байгаа шин. Тэрийг л менежмент хийж байгаа гэж ярьж байгаа байхгүй. Тэрийг өнөөдөр янз бүрээр тайлбарлаад байна л да. Хотлоо ярьж байгаа эцсийн нүндээ ингээд Монгол улсад ингээд өөртөө ер нь эдийн засаг мөнгөгүй бол улс орон явахгүй шин. Бид нар өөрсдөө жишээ авъя л да. Бид нар карманда мөнгөгүй яах вэ? Тийм биз дээ. Карманда мөнгөгүй яах вэ? Явган л явна шүү дээ. Өөр арга байхгүй шин. Монгол улсыг өрөнд оруулж байна хэмээн шүүмжлээд байгаа нөхөд өөрсдөө өнгөрсөн жилүүдэд иргэдэд бэлэн мөнгө тараасан нь өнөөдөр биднийг их хэмжээний өрөнд оруулж чад байгаа нь бодит үнэ юм а. Харин шинжлэлийн засгийн газар хамтаараа сайхан амьдрахын тулд их бүтээн байгуулалтуудад хөрөнгө оруулан мөнгө зарцуулна. Зарцуулсан бүхэн нь та бидний ирээдүйг илүү сайхан болгоход зориулагдаж байгаа. Та бүхэн санаж бол 2008 онд юу боллоо? Эдийн засгийн хямрал болсон тийм үстэй. Тэгэхэд юу болсон? Яг нөхцөл байдлууд яг 2012-д адилхан байсан. Экспорт буурсан, төсвийн орлого багассан, хөрөнгө оруулалт багассан байсан үед яасан бид хамгийн аюултай зүйл болсон гэвэл орлого зардал алдагтай харьцаас болоод л үндсэндээ валютын ханшийн алдчихсан тийм биз дээ. 1600 өрсөн шүү дээ. Яг тэрнтэй адилхан нөхцөл байдал 2012 нэгцээр болцсон байхад бид нар 1.5 тэрбум долларын Чингис бондоо мөнгийг олж ирсэн учраас энэ байдлаас бид нар гарах болцоог манай бонд олгосон байхгүй. Дэлхийн хөгжингүй орнууд хэрхэн хөгжсөнийг их холоос хайх хэрэггүй. Япон улсын эдийн засаг хэрхэн хөгжсөн бэ? Анхандаа японочдод өөрийн гэсэн хуримтлал байхгүйгээс гадаадын банкудаас мөнгө зээлж эхэлсэн. Ийм замаар шинэ аж үйлдвэрийг санхүүжүүлэх боломж олсон юм. Тэдний хамгийн чухал төлөвлөгөө бол үндэсний орлогыг 2 дахин нэмэгдүүлэх явдал байсан. Энэ төлөвлөгөөг 1960 онд баталсан бөгөөд эдийн засгийг жилд 7.2%-аар өсгөх. 10 жилийн дотор Японы үндэсний орлогыг 2 дахин өсгөж ард түмний аж амьдралыг дээшлүүлнэ гэсэн зорилт тавьжээ. Төлөвлөгөөний дотроо нийтийн аж ахуйг хөгжүүлэх, дэд бүтцийг хөгжүүлэх, экспортыг хөгжүүлэх, хөгжиж байгаа орнуудтай гадаад худалдаагаа өргөжүүлэх, шинжлэх ухааныг хөгжүүлэх, мэрэгжлийн чадварлаг боловсон хүчинтэй болгох, эдийн засгийн давхарцсан бүтцийг арилгах, нийгмийн тогтвортой байдлыг хангах гэсэн үндсэн бодлогоудаас бүрдэж байсан байдаг. Тухайлбал 1954 оноос хойш 14-өөс 15 жилийн дотор үндэсний орлогоо бараг 7 дахин нэмэгдүүлж, жилийн дундаж өсөлтийг 15% хүргэсэн нь эдийн засгийн туйлын өндөр өсөлт байсан юм. Япончууд 1960-ад оноос хойш 1970 он гэхэд эдийн засгийн хүчин чадвар хөгжлөөрөө Англи, Франц, холбооны бүгд найрамдах Герман улсыг гүйцэж төрүүлсэн байдаг билээ. Эдийн засгийн гайхамшигыг үзүүлж чадсан улсууд яаж хөгжсөнийг давчхан үрлээ. Харин шинжлэлийн засгийн газар
их бүтээн байгуулалтуудаар хөгжлийн замаа тодорхойлж байна. Тэгэхээр энэ 13 он бол ерөөсөө энэ ирж байгаа энэ 3-4 жил бид нар юм хийж чадахгүй, бүтээж чадахгүй, ямар нэгэн зорилгондоо хүрч чадахгүй гэдэг хамгийн том хариулт нь бол. Тийм учраас нөгөө муу нэртэй луудастай одоо эсвэл ингээд энэ бондыг аягүй хурдан авчлаа, их төрүүл авлаа, хүү мүү төлж ийн гэдэг удлаа үнэн шүүмжлэл гарсан шүү дээ. Яг тэр засгийн газрын өндөр нэг ч төгрөгийн бол төлөөгүй. Бүгд бол бид нар санхүүгийн механизмаар энэ риск хийсэн. Гэхдээ энэ бонд өөрөө эртнэлцүү учраас бид нар бол бүтээн байгуулалтынхаа бэлтгэлийг хангаж чадсан. Одоо ингээд энэ хавраас яг жинхэнэ хурд шороо одоо жинхэнэ бүтээн байгуулалтын ажил хийж байна. Тэгээ бид нар 13 онд юу эхлүүлэх юу хийж чадах юм бэ? Шинжлэлийн засгийн газрын одоо урдаа тавьсан маш том зорилт бүх аймгийн төвийг хатуу хүчтэй авцсамаар Улаанбаатар хоттой холбоно гэдэг. Энэ бол өмнө байгаагүй том шинжлэлийн зорилт гэж хэлнэ. За 13 онд багтаад бид нар 6 аймгийг холбоно. 14, 5 онд 3 гээд 6 аймаг холбоод ингээд одоо үлдчихэж байгаа 12 аймгаа Улаанбаатар хоттой хатуу хүчтэй авцсамаар холбох юм. Улсын нийслэл Улаанбаатар хотын иргэд бидэнд бөглөрч төвчрөхгүй, машины суудлын ард алтан цагаа алдахгүй байх боломж шинжлэлийн хүрээнд бүрдэж байна. Энэ боломж бол Богд хаан хурдны зам, Хандгай Тэнцвэрлэнгаас Туулгал хүртэл, Баянзүрхийн давчоноос Эмээлт хүртэл нийт 123 км хурдны замыг шинжлэгчид 2 жилийн дотор барина. Энэ ажил энэ сарын 20-оос эхлэх юм. Би бол шинжлэлийн засгийн газрыг хамгийн гол нь бас зоригтой энэ дэлхийн санхүүгийн зах зээл рүү гарч байгаа нь бол надад их таалагдчихж байгаа. Энэ зөв бид гарах болсон. Гэхдээ энийг өшөө өргөжүүлэх хэрэгтэй. Бид нар өнөөдөр миллиард 500 сая доллар бол хөрөхгүй, юунд ч хөрөхгүй. Энэ бол зүгээр далаад тусал. Бид нар доотлол нь ойрын 10 жилийн дотор доотлол нь биднэрт нэг жил болгон 5-аас 10 миллиард доллар хэрэгтэй. Энэ улс орныг бүхэлд нь шинжлэхийн тулд 260 км яг төмөр замыг бас байж байгуулахын ажиллагаа эхэлнэ. 1500 км-ийн судалгааны бүх цаасны бүх ажлууд нь явчихна. За дээрэс нь бид нар Улаанбаатар хотынхаа 33 улзрыг янзлана. Улаанбаатар хот доторх энэ машин замынхаа асуудлыг бид нар бол бас цоошин төвшөнд аваачна гэсэн юм хүлээлт байгаа. Анх удаа бид нар хурдны замын тухай асуудлуудыг ярина. Мөн зээлээр бид нар бас давхар бүр 6 том улзрын бас асуудлуудыг ярих энэ асуудлууд бас бэлтгэл нь хангагдсан байгаа. За дараа нь хамгийн гол нь бас эргээд бүтээн байгуулалтын чиглэлээр бид нар ноосны салбар, ноолуурын салбар, оёдлын салбар, за дээрээс нь сүүний салбар, мөн өвлийн хөдөлмөрийн ингээд энэ чиглэлүүд дээр бол тодорхой хэмжээгээр бол яг бондын мөнгөнд маань зарцуулагдаад явах юм байна. Бүгд найрамдах Солонгос улс эдийн засгийн шинжилгээ эхлүүлснээр 20 жилийн дотор дэлхийн гол 10 экспортлогч орны нэг. Телевизэр, гар утас үйлдвэрлэлээр дэлхийд 1-р, хөлөг онгоц үйлдвэрлэлээр 2-р, бэлэн хувцас, гэр ахуйн цахилгаан бараагаар 3-р орох болтлоо эдийн засгаа хөгжүүлж чадсан юм. Тэд экспортод чиглэсэн бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэх бодлого баримтлан бүх хүчээ хүнд хөнгөн үйлдвэр барихад зориулж ашиглалтанд оруулсан. Энэ бодлогынхон үр дүнд бүгд найрамдах Солонгос улсын аж үйлдвэрийн салбар 80-аад оноос хурдцтай хөгжсөн байдаг. Харин уг өсөлтийг нь дэлхийн нийтээрээ бүгд найрамдах Солонгос улсын эдийн засгийн гайхамшиг гэж нэрлэдэг юм а. Түүхийд зарсан улс орн ер нь хөгжидгүй шүү дээ. Одоо Африк үеж нь түүхийд зарсан өнөөдөр хамгийн ядуу. Эцсийн бэлэн бүтээгдэхүүн хийж байгаа улс орн л хөгждөг. Ард түмэн хөрөнгө мөнгөтэй болдог. Одоогийн тэр нэгөөдөр сэрэл баахын барийг босхыг гэж хэлээгүй шүү дээ. Бас дахиад энэ чинь хүмүүсийн хэрэгцээ шаардлага бол бүтээн байгуулалт хий гэж шаарддаг. Тэгэхээр энэ эдийн засгийн өсөлт гэдэг байгаа юм чинь 7 буудлын должин эмээгийн гэрийн босхыг давж орж явах ёстой гэж бид нар одоо арчилсан нам бол сонгуулийн өмнө чирж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ сонгуулийн өмнө ярьсан юм мартчих болох. Тухайн айл өрхтөө өөрөө үр дүнтэй цалин, орлого, бусад хэлбэрийн болж орох ёстой л да. Энэ шинжилгээ ажил иргэн болгон оролцох хэрэгтэй. Тэгж чадах юм бол улс орноо бид нар маш богино хугацаанд энэ хөгжлийн зам руу оруулчихна. Хөгжлийн замд орчих юм бол их хурлын гишүүн болох хүн олдохоо болно. Засгийн газрын гишүүн болох хүн олдохоо болно. Өнөөдөр улс төрийн албан тушаал хасчиж сайхан амьдрна гэж ойлгоцгоо гэдэг шүү нийт дээр. Тийм учраас би энэ реформын асуудлыг бол санааг нь бол дэмжиж байна. Энийг өшөөг үнзгэрэх хэрэгтэй. Энийг зөвхөн эхлээд хаях биш. Үүсвэл нэг гой том лозон өрөө бичих биш. Энийг ажил хэрэг болгох. Энийг бүх нийт ард түмний хүртэл бүх улс төрийн нам, улс төрчдийн үйл ажиллагаа болгох хэрэгтэй. Тэгж чадах юм бол бид сая эрчимтэй хөгжин. Энийг эхлүүлсэн энэ засгийн газрыг бол өшөө сайн энэ ажлаа хийгээсэй гэж бодож байна.
Шинэ бүтээн байгуулалт дунд хугацааны зорилттой хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хот болон орон нутагт баригдах орон сууцны хотхны инженерийн дэд үтц, шугам сүлжээний жигсаалт, Улаанбаатар хотын гэр хороололд баригдах инженерийн дэд үтцийн барилга байгууламж, шугам сүлжээний ажилд Чингис Бондоос санхүүжилтгэн. Шинэ төмөр замын урьдчилсан тээзүү хийгдчихсэн. Нийтдээ 1800 орчим километр төмөр зам барина. Шаардлагатай хөрөнгийн эхний ээлжийн хөрөнгийг Чингис Бондоос санхүүжүүлнэ. Харин автоцсан барихад нийт 1.6 их найд төгрөг шаардлагатай бөгөөд эхний ээлжинд 6 аймгийн төвийг нийслэлтэй холбох ажлыг хийхээр төлөвлөж санхүүжилтийг Чингис Бондын хөрөнгөөс гаргана. Эрчим хүчний найдвартай хэрэгцээг хангах үүднээс томоохон 4 дулаан цахилгаан станц барих ажлыг мөн л Чингис Бондоос хөрөнгө гарган хийх юм. Шинжлэлийн засгийн газрын хүрээнд бол би 4 станцын ажлыг одоо эхлүүлж байна. 5 дугаар станц, 5 толгой станц, Багнуур станц, Баруун бүсийн станц гэдэг Баруун 3 аймагт дунд нэг станц барихад төлөвлөж байгаа. Ямар ч гэсэн энэ станц барих хугацаа бол айгүй удаан. Ямар ч гэсэн дөрвөлнгийн эхлүүлж байгаа, ямар ч гэсэн шинжлэлийн засгийн газар бүрээ их хугацаанд би 2 станц ямар ч гэсэн үүдээс ажилтнанд орно гэдэгт итгэлтэй байна. Малаж хүү дэмжихүүднээс Максууны үйлдвэрлэлийг дэмжихээр мөн л Чингис Бондоос мөнгө гарган малчтаа дэмжинэ. Дэлхийн брэнд болох давуу тал их байгаа учраас эх жилүүдэд ноолуурын салбарыг төр төлхөө дэмжинэ. Энэ ажилдж Чингис Бонд тус үзүүлнэ. Нийслэлчүүд бид сая гарсан хүн амтай болж метрополис хот болсон. Харин энэ том хотод олон гудамж байх хэрэгтэй. Ингэвэл дүгжирч бөглөхгүй, тойрч төөрч явахгүй гэж үзэн засгийн газар гудамж төсөл санаачилсан. Энэ төслийг Чингис Бондоос санхүүжүүлнэ. Гадны улс орноос нийт хэрэглээнийхээ 70% худалдан авдаг учраас үйлдвэрлэгч улс болох шаардлага манай улсад тулгараад байна. Эхний үйлдвэржилт оюутлын салбарт эхэлнэ. Оюутлын үйлдвэрлэлийг Чингис Бондоор дэмжинэ. Нийслэлийн нийт иргэдийн 60 гаруй хувь нь гэр хороололд амьдарч байгаа учраас нийслэлийг орон сууцчлуулах шаардлага байна. Тиймээс шинжлэлийн засгийн газар орон сууцны хөтөлбөрийг дэмжиж санхүүжилтийг нь Чингис Бондоос гаргахаар төлөвлөд байна. Ерөөсөө л хүмүүст ажил их боломжийг хангаж өгөх нь энэ засгийн гол зорилго. Хүмүүс нэг үе явах юм бол тийм биз дээ. Тийм авъя гэж ярих болцсон. Яагаад гэвэл миний амьдрал надад самар дэв сайн мэддэг болсон. Одоо биднэрт ажил хийх боломж олгооч. Тийм үү? гэж хэлж байгаа хгүй. Энэ ажлыг боломжийг олох нь эргэцсэн бол эдийн засгийн санхүүгийн боломж олох нь л энэ шинжилгээг гол утгач байгаа байхгүй. Үнэхээр нэг манай хүмүүсийн сүүлийн 20 жил хүлээсэн тэр их бүтээн байгуулалтан байгаасаа гэж үзэж байгаа. Яг энэ бүтээн байгуулалт хийж чадаад монголчууд бас хийд юм байна, бүтээд юм байна, юмаа хийд юм байна гэдэг энэ итгэл өмчлөлт төрж гисэн үед бидний үндэсний ухамсар бид нар Монгол улс маань өөрсдөө бас хөгжиж юм байна. Мэдээж гадны хөрөнгө оруулалт хэрэгтэй, мэдээж гадаадын ажил хүчин тодорхой хэмжээр хэрэгтэй. Гэхдээ монголчууд бас юмаа хийж чаддаг байна гэдэг тэр итгэл өмчлөлт бүртгэн. Эзэн хичээвэл заяа хичээн гэдэгчлэн шинжлэлийн засгийн газар эдийн засгийн тоон өсөлт биш, бодит өсөлтийг таны гэрт оруулахаар хичээн зүтгэж байна. Тиймээс их бүтээн байгуулалтыг хамтын хүч нэг санаагаар дэмжин ажиллахыг иргэд биднээс хүслээ. Түүхийн хуудас их бүтээн байгуулалт хөгжил дэвшлэр баяжигдаж, шинжлэгдсэн шинэ Монгол хөгжлийн гараагаа эхлүүлж байна. Сайхан цаг ирнэ гэж хүлээлгүй. Түүнд хүрэхийн тулд хоромж алдалгүй ажиллах үүргийг шинжлэлийн засгийн газар үүрч явна. Шинжлэл бол сэтгэл гарган хийх ажил юм. Шинжлэлийн засгийн газар